Сайн байцгаана уу манайхаан. Тэгээд шинэ бичлэг влог хийдэг гэж хэлсэн. Одоо би танаас кино болно. За, юм кино вэ? Над дээрээгүй харин хоёрыг ирж өгье. За, над ирсэн харин ирж өгье. За, мэдээж бүжин биш ээ, бүжин энэ хэн мэлээ? Бүжин мэлүү? Бүжин. Надтай хамт Янчаг ирэх тэр эмнэлэг рүү явах уу? Аа, за, энэ бүжин маань алдар хэний хамт найзуудын хамтаар аралж явж байгаа тухай гардаг. Аавыгаа хулгайлж хорьж чаддаг байна. Үнэндээ би ч бас Гэхдээ аралж явахдаа нар тархи маш их үзээгүй заваан юм уу? Тэр бөгөөд бүгд сэдвийн хүргэж соёлоо тархи хэрэлддэг. Соёлоо зэрэг орон тархи харагдсан. Бүлцэг. Үжин ч гэсэн тархин дээр холбогдолтой бөгөөд тархи чинь бүлцэх хойгуур алдар түүнийг гол ус руу бүлчих нь муу бөгөөд эс биш, ялангуяа юун дээр яахыг их маш их ээ. За, тэгээд Тэр чинь юу гэсэн үг? Ерөнхийлөгч креслэд өөрчлөлт оруулсан гэсэн үг. Соёлоо далайн эрэг дээр бөөлжсөн бол далайн бохирдлоор бөөлжсөн эсийн нийгэм буцааж авдаг бөгөөд тэрээр арлын тархиа яаж итгэх вэ гэхийн оронд өөр хоол идэх үү гэж асуудаг. Тэрний оронд асуулт асууя гэж нөгөө зохион байгуулж байгаа хүн хэлдэг бөгөөд ойлголоо гэд таван асуулт асуудаг. Та надад ирэх ямар мэдрэмж төрсөн бэ? Бүжингээс асуусан. Орлон гүйцэтгэгч бол ерөнхийлөгч болно гэсэн үг. Аа, Бүжин ингэж хариулсан. Нэг Люсиад өгөх гэж байгаа юм байх даа. Би Манай гэр бүлийн маш муухай царай архичин нүрээ аймар амссан гэж хариулдаг. Харин одоо Алдараас та Бүжинг кинон дээр ирэхэд Соёлоотой сууж дахин нэг охинтой олсон чи яав? Соёлоо гомдож охинтой намд үлдэхийг хүссэн. Бодит амьдрал дээр. Гэхдээ яг уу кино хэмжсэн гэж хэлдэг. Тэгсэн чинь юу Бүжингийн.